Сайн байна уу? Ведавертай төлтийн бордуулт хэмээн жигсмаа байна. Би тав хүндээ өнөөдөр хотны гадна төвчлийн талаар тавч мэдээлэл хүргэе. Манай хот нь хоёр газрынхаа 70% нь ногоон байгууллагад байхаар төлөлт хийгдсэн. Үүндээ 4-5 төрлийн 1000 мод тарих бөгөөд үүний дагуу модны эхний суулталтай ажил явагдаж эхэлсэн байгаа. Мод тарихны давуу тал нь орчны дуу хэмээ утаа тоосонцыг өөртөө шигээхээс гадна мэдээж цэвэр агаар танд билэглэнэ. Хотхны гадна төгчлөлтийн талаар товчхон мэдээлэл би танд хүргэлээ. Байгальд амьдарсгаа Вела Верде.